За Монгол орны өмнөд нутгаас олдсон христийн шашны төвхтэй холбогдоход өөр нэгэн дурсгал бол Өмнө Говь аймгийн Номгон сумаас олдсон бүрэн оршуулга байгаа. Тэгээ энэхүү оршуулгыг 2008 онд Монгол Улсын их сургуулийн археологи экспедиц малтаж тухайн үеийн христийн шашин шүтдэг эмэгтэй иж бүрэн дурсгал болохыг баталсан байгаа. Буушнаас бол хисаагаар хийсэн юм загалмай маш өчүүхэн юм загалмай бол олдсон. За энэ загалмай бол яг тэр хүний цээжин тушаа байсан. Одоо ингэртэй зүүж байсан байгаа. За энэ загалмайн зэрэгцээ мөн чулуугаар хийсэн сувс одоо зүйлтнүүд за мөн яваа чимэглэл эмэг хүрэл тол зэрэг юм олдрууд олдсон. За энэ буушны оршуулгын зам үйл болоод мөн олдуурын байдлаар бол харьцуулсан судалгаагаар 13-аас 14 дугаар зам гэж онцгой тогтоосон байгаа. За тэр буушнаас гарсан одоо хүний биеинд бол дээр хувцсны үлдэгдэл байсан. За энэ хувцсыг үйлдсэн тормын нэхээс хээ чимэглэл нь бол яг одоо Монголын эзэнт хүрэн за Юан улсын үеийн энэ торог нэхэстэй бол ижилсэж байгаа. За тэгээд бид бол энэ их өвгний буушийг бол үзэхдээ энэ бол тэр христийн шашинд ялангуяа Хэрээд аймгийн нэгэн эмэгтэй оршуулга байсан болов уу гэж одоо ингэ таамаглаж байгаа. Мөн Дорнот аймгийн нутаг дах нэгэн булшнаас 13 загалмайн дүрсмхий чимэглэлтэй мөнгөн аяг олдсон нь 12-оос 13 дугаар зууны үед хамаарах өвөрмөц олдвор юм. За энэ аяг бол тэр оршуулгын зам үеийн хувьд энэ аягыг бол ингээд хэдбэр дүрсийг эвдэж зориуд одоо шамшилгаж ингэж тавьсан байгаа. Тэгэхдээ энэ бол нэг юм торгон уутан дотор байсан. За энэ аяг бол хийцэн хувьд одоо нэг игэл боловч хээ чимэглэлийн байдал нь нэлээд анхааралтай. Энэ амсрыг дагуулад монголчуудын уламжлалт эвэр уулзаар чимэлсэн. За тэгэхдээ энэ эвэр уулзнуудын хоорондын зайд бол жижиг юм загалмай тэмдгүүдэд зогсон. За тэгэхээр энэ мөн л одоо дунд төрчний Монгол аймагуд тэнд донд энэ христийн шашин дэлгэрч байсан бит олдрууд хэлж болох юм. Тэдний зам тайлагдаагүй олон нууц бий. Нууцлаг үнэнч бий. Хожим нэгдэх юр бусын гайхамшигч бий. Хамгийн чухал нь тэд зөвхөрлөлтгүй ирж хайж бас урагшилж байгаа итгэл найдвар төрүүлж байлаа. Тал нутагт хамгаас чухал нь итгэл найдвар.